3 4 дугаар байрлалын 56 дугаар дэлгүүр гээд хэлчихэд бол бараг одоо тий, тэгээ одоо танай ээжийг бол би бас ээжийг чинь сайн тань, Таня багшийг тий, манай найзууд одоо хичээл заадаг байсан 5 дугаар сургууль. Тэгээ би чинь нэг 3 4 дугаар 500 жилийн хүүхэд байхгүй юу. Тэгэхээр бас хүүхэд насныхаа дурсамж бас яриач. Хүүхэд насны дурсамж бол ер нь миний маш их хөгжимтэй л холбоотой байдаг шиг санагддгийн. Манайх бол ер нь бол би өөрөө Улаанбаатарын унаган Улаанбаатарын хүүхдэлтэй. Намайг Төв аймгийн Баян сумд төрсөн гэж ойлгоод байдаг. Тэр Баян сумын уугуул муугул гэж зарлждаг байхгүй манай аавын нутгийнх. Тэгэл тэмээд ил гэдэг. Гэхдээ бол яг одоо бол Баянзүрх дүүрэг хуучин бол Найрамдлын ариун 3 дугаар төрхөд төрсөн юм билээ. Аа за. Тэгээ анх бол ер нь бол би одоо түнэлтэй байр байдаг штэ. Түнэлтэй байр Чингис зочдлын зүүн талд байдаг нөгөө таван давхар байшингууд байдаг штэ. Тэрний 5 дугаар байранд л төрсөн юм билээ. Нэг өрөө байр микрийн хүүхэд байхгүй. Микрийнхэн бол ер нь дуу хуур сайтай л юм шиг. Одоо манай Баачка, Тайванбат гэж ингээл New Star-ын мандах тэр чинь New Star-ын мандах тэр чинь нэг орцонд байсан гэж. Ээж аавууд нь тий. Би их аав ээжийн энхрийнхэн хүүхэд байсан. Дунд бас дунд яг л дээрээсээ доороосоо яг голын хүүхэд байхгүй. Тийм учраас ер нь нэг тийм айлын одоо хамаг юмд хүртээлтэй хүүхэд байсан юм шиг байлээ л дээ. Тэгээ Орос сургууль оруулсан намайг ээж чинь ерөөсөө хүүхдээ нэг яаж хүмүүжүүлээ гэсэн эхнийх дээр нь жоохон туршлага алддаг юм шиг ондоо хоёр дахь дээр нь бүр аягүй сайхан хүмүүжүүлээ те гурав дахь дээр нь жоохон хальсардаг юм аа да.